тоос вэ? За. Энэ яг хөө би энэ төслийн дүсгэн төсөлтөд танилцчихэ. Тэгвэл араал хитрхийн нэмсэн байх юм аа. Төрийн одоо манай гол энэ төсөвт хяналт тавих төсвийн зарлагыг хянах тогтвортой хэмжээнд барих чиглэлээр хамгийн хатуу зарчим баримтлаж ажиллах байгууллага бол аудит байгууллага. Өөрөхөн төсөв нэг байгууллага 10 тэрбум нэмнэ гэдэг бол асар өндөр тоол доо. Тэрний 6 тэрбум нь зөвхөн цалин баг. 2 тэрбум нь бусдаар гүйцэтгүүлэх ажил үйлчлэгээ баг. 2 орчим тэрбум төгрөгн за эд хөгшил томилт гадаад арга хэмжээний зардал за тэгээд бусд одоо зардлууд байж байгаа юм. 6 тэрбумар цалингийн зарлын нэмнэ гэдэг бол асар өндөр зардал байгаа юм аа. Тэгээ одоо яах юм өндөр за одоогээ бусд сангийн яамд очих хянагд нь бусд асуудлууд яриад дэрн бид чинь бусд төрийн байгууллагуудыг та нар зардал нэмэхгүй цалин нэмэхгүй доктортой хэмжээндээ барь. Ер нь сангийн яам чи хянахтаа би олон жил төсөв хянуулсан мэдж байгаа. Ур жилийнс нь хэзээч давуулдаггүй шүү дээ. Дас гэл ур жилийн хянчдаг. Эсвэл гүйцэлтэйг хянчдаг ийм л байгууллага шүү дээ. Гэтэл бид нар нэг их хурлын харьяа байгуулаг гэдэг нь 18 6 тэрбумаар зөвхөн цалингийн нэмж өгөөд явуулна гэдэг бол бие үлэмхээр өндөр байна аа. Араал хитрхийн ингэж болохгүй бахаа. Гэж нэгдүгээр л ингэж бодоод байна. Хоёрдугаад нь бусдаар гүйцэтгүүлэх ажил үйлчлэгийг хийдгийг өөрсдөө хийчих боломжтой юм байгаа юм шүү дээ. Тэгээл нэг ховын гвчлийг нь мөнгө өгөөл хийлгээл энэ нэг юм зүрийн хэл амд ороод яваад байдаг байхгүй. Тэгээ хийсэн нөхдүүд нь муу хий. Дахиад давхар нөгөө ажихуй гэж ясэн мөнгө авна. Муу хий. Тэгээ дараа нь бүх хэл ам болдог. Тий, эн чин төрийн амдтан байгуулаг гүйцэтгэх хэрэгтэй ажил учраас бол би бол энэ бусдаар гүйцэтгэх ажил үйлчлэгийг үл нэмэх шаардлага байгаа юм уу гэж бодож байгаа юм. Гурав дахь асуудал нь бид нар оюутлын шалгалтын тухай байнг ярьдаг. Мөнгө байхгүй гэж чаддаггүй. Тий. Энэ одоо мөнгнүүдээс харин одоо химэлт гарч ин оюутлын шалгалтын ажлыг хийх ёстой гэж бодож байгаа аудит байдал. Би энэ гурван зүйлийг тодруулах бүгэ санал хэлье гэж. Ерөнхий аудитор за намайг хариулъя. Тогсронгч нас бол. Ажлын хэсгийн наа чи 3 гээд буруу дугаарлалцсан зааз болж байна. За тогтогч сүрэн гишүүний асуултанд хариулъя. Манайх 9.9 тэрбум төгрөгөөр одоо өмнөх 19 оноос нэмэгдэж байгаа маа. Энэ нь болохоор нэг 7 орчим тэрбум төгрөг нь цалин дээр бол 6.1 түүнийг дагсан нийгмийн даатгалын шимтгэл нь нэг 860 гэдэг ингээд баримжаагаар бол 7 орчим төгрөгний зардал ингээд нэмэгдчихэж байгаа. Цаана 2.9 сая төгрөг тэрбум төгрөг нэмэгдэж байгаагийн ерөөсөн бусдаар гүйцэтгүүлэх ажил үйлчлэгээ буюу төсвийн байнгын хороноос тавьж өгсөн сэдвийн үрэнд аудит хийхэд гарах зардал дээрэс нь одоо 6400 бүх шатны төсөв захирагч нарт төсвийн хуулийн дагуу цаглбартай одоо санхүүгийн аудит хийх ийм зардалд нөгөө хараатус аудиттыг оруулт. Бид нар 6400 ийм төсвийн захирагч нарт дотор дунджаар нэг 3-1-т нь аудит хийж байгаа. Манай 200 за нэг 120 орчим санхүүгийн аудит аудиторуд бол нэг 2000 тэгээ 3 сарын хугацаанд нэг 1200 орчимд нь өөрсдөө хийдэг. Бусдын бол хараатус аудитор я харахгүй ингэж хийж байгаа. За бид нар бас энэ жилийн хувьд энэ 20 оны төсөв дээр нэг шинийхэн ажил хийх гэж байгаа нь болохоор цахим аудит буюу одоо цахимаар аль болохоор аудитыг хийх тал руугаа орж өөрөөр хэлбэл байгууллагынхаа мэдээлэл технологийн үйл ажиллагааг одоо нэлээд сайн өргөжүүлж шинчилж өөрчлөё гэсэн ийм зорилт тавьж байгаа. Энэ дээрээ бол нэг 400 орчим 400 гарын 20 үе шаттайгаар энэ 20 онд бол 400 орчим сая төгрөгийн одоо төсвийг тавьж өгсөн. Одоо өнөөдөр манай дээр мэдээлэл технологийн ажилтан гэд үндсэндээ нэг 3 хүн байна. Бид нар тодорхой хэмжээнд дата бааз үүсгэх, програм бичих, за тэгээд техник технологийн шинжилгээд нар хийх болоод ирэхээрээ зэрэг энийг нэг дунджаар нэг 2 орчим тэрбум төгрөгөнд хийх болов. Энийг үе шаттайгаар 20 онд ямар ч байсан ихний гарааг нь бол одоо 400 орчим сая төгрөгөөр тавиад ингээд цаашаа явна гэсэн ийм аягаар төлөвж байна. Ер нь бол ажлын ачаал нь юун дээр байна гэхээрээ зэрэг өдөр тутмын үйл ажиллагаа
юу аудитынхан үйл ажиллагааг цахим маягаар хийх асуудал бол үнэхээр манай байгууллагаар хоцрогдсон энэ төвчөнд байгаа учраас бид нар гишүүдийн одоо санал болгож байгаа нийлэнгуйя төсөв байнгын орноос санал болгож байгаа тэр цахим шин чанар руу аль болохоор оруулахын төлөө бас ажиллаж байгаа юм аа. Цалингийн асуудлыг бол сая энэ 5 сарын эхээр улсын их хурлын 56 дугаар тогтоолоор одоо баталж өгсөн. Энэ хүрээн дээр одоо цалингаа төлөвлөж оруулж ирсэн байна. Маш санаа батаргаа энэ оюу толгой тэр аудит хийлгээд байгаа шүү дээ. Дубан гэрээтэй холбоотой аудит хийгээд ирүүлсэн байгаа. Тэр оюудлогууд яг бүрэн хэмжээний аудит, эрслийн аудит хийхэд хэдэн төрний зардал гарах юм. Тэр нэг удаа гүшүүдэд тэгэл. Тэг. Одоо наадах хэлээд. Ажлын хэсгийн 3 дугаар амхар. Оюу толгой дээр хөрөнгө оруулалт дээр нь баталгаажилт хийх ийм шаардлага байгаа. Өөрөөр хэлбэл нөгөө олон тэрбумаар яригддаг хөрөнгө оруулалтыг баталгаажуулах ийм шаардлага байгаа. Зүгээр энэ дүн дотор бол бид нар оюу толгой дээр одоо 1.2 тэрбум төгрөгийн төсөв тавьсан бид нарын тооцоогоор. А энэ нь болохоор одоо гадны явах уу одоо манай аудитын байгууллагад байхгүй инженер гадны хөрөнгө оруулагч шинжээчд нэр гэсэн төрөл бүрийн мэрэгжлийн одоо зайлшгүй шинжээчээр ажилуулах юм шаардлага байгаа. Зарим нэгэн зүйлүүдийг бас лабораторийн шинжилгээ эднэрт оруулж ингэж бас аудитын дүгнэлт гаргадаг юм стандарттай. Тэгээ тэр төвшөндөө бол 1.2 тэрбум төгрөгийг урьдчилсан байдлаар төлөвлөсөн юм явж байгаа. За төгсрөн гэж тодруулъя. За би хоёр зүйл тодруулах гэдэг. Нэгдүгээр орлого гэж байх хэвээр танаа байгууллагад. Орлого огтл ерөөсөө энэ санхүүгийн тайланд харагдахгүй байгаа юм. Энэ аж ахуйн нэгж байгууллага төрийн өмчит байгууллагуудаас төсөвт газруудаас нэг орлого их авдаг байхгүй юу? Аудит хийсний үйлчлэгний хураамж гэсэн орлого авдаг. Энэ орлого ягаад тусгахгүй явж яд юм бэ? Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал нь энэ бусдаар гүйцэтгэл ажил үйлчлэхний орлогоос үе төлбөр хураамжаас оюу толгойн гэрээний 1.2 тэрбумыг гаргаж хийх боломж бий. Ажлынхаа 3 дугаар микрофон. За, аудитын байгууллага аудит хийх явцад бол акт тавьдаг. Актны төлбөрийг бол шууд сангийн яам руу юу улсын төсөв рүү оруулдаг. За, өнгөрсөн онд бол 30 орчим тэрбум төгрөний ногдлтыг хийсэн байгаа. Төлбөрүүлсэн явж байна. Энэ орлогоос бол манайд санхүүжилтдэг юм нь сангийн сайдын журмын дагуу 30 орчим хувийн бол одоо санхүүжүүлэх юм болцоотой явдаг. Энэ нь бол ихэвчлэн орон нутг дээр нөгөө орон нутг аймагуд дээр энэ орлого нь болдог төвөрч явж нөгөө төсвийн захирагч нарын тавьж өгсөн төсвийн байгууллагуудын орлогоос орж ирдэг тийм орлого байт юм байна лээ. А яг ийм аж ахуйн шин чанартай байгууллагууд дээр аудит хийхэд бол тавигдсан тийм орлого. За эрдэнэ шүүний тэр босгоод байсан асуудалтай холбоотой тайлбар өгөх. Хэн харуулга? Ажлын хэсэг. 20 дугаар микрофон аа. Ажлын хэсэг 20 дугаар микрофон харуулаад. За
тасрын гүшүүний асуултанд хариулъя. Давад. За, манайх аудитын үйлчлэгээний төлбөрөөр бол өнгөрсөн жил 950 орчим сая төгрөг авсан байгаа. А тэрүүмар бол юу 10 тэрүүмө гэж бодлоо. Сая буруу ойлгогдчихлоо. Аа. За төрийн аудитын тухай хуулийн дагуу актын төлбөрийг бол улсын төсөвт шууд төвлөрүүлдэг, манайх нэгж төгрөг авдаггүй. Өнгөрсөн жилд бол 50 хэдэн тэрбум төгрөг төвлөрүү акт тавигдсан, бүрэн барагдсан 30 орчим тэрбум төгрөг улсын төсвийн дансанд орсон байна. 30 тэрбум аваагүй, аваагүй, аваагүй. Тэ. Ер нь тэгээд тэр Эрдэнэ гишүүний босгоч тавьсан асуудалтай ноцтой асуудалд юу сэрдэд байсан шүү дээ. Тайлбар олон нийт дөгөөрээ. За. Энэ удаа энэ тэр чаддгүй маа гэхээр бүх юмад бэлтгээд ямар үчтэй юу болсон юм. Тэрнийгээ бүгдэд олон нийт нээлттэй мэдээлэлээрээ. За. За.